Нимбэгний бие махбодод үзүүлэх ашиг тус. Нийтэд суралцсан зүйлээ тантай хуваалцъя. Нимбэгний ашиг тус маш их. C аминдэмийн агуулмж өндөртэй. Магний, кальций, калий зэрэг эрдэс бодисоор баялаг. Нимбэг дархлаа дэмжих байгалийн бүтээгдэхүүн. Өг үйлчлэгээр энэ тэнцвч юмсч ховор болов. Маш хүчтэй антиоксидант гэж үзэн. Цус болон судасны хан цэвэрлэх үйлчлэгээ үзүүлдэг. Гүлдөөсн нимбгийн шимт хичээлэхэд дахин нэмэгдэж байгааг судалгаар тогтоожээ. Гүлдөөсн нимбгийн аминдэмийн агуулмж 5-10 дахин нэмэгдэнэ. Хамгийн гол нь хальстай нь гүлдөө. Хальсыг нь бид зүгээр л хайж орхидог шүү дээ. Нимбгийн хальс нь жимснийхээ зөөлөн эдээс хэд дахин илүү аминдэмийн агуулмжтай байдаг. Хөлдөөсн нимбэг ямар шимт хичээлтэй вэ? 1. Цус цэвэрлэнэ. Биеэс хорт байдлыг гадагшлуулна. Энэ утгаараа зүрхний өвчлөлөөс урьдчилан сэргийлэх боломжтой. 2. Хортой нян вирус устгана. 3. Гидэс ходоодны шимэгч хорхой гадагшлуулахын зэрэгцээ хоол босруулах эрхтний хэвийн үйл ажиллагааг дэмжинэ. Хоол хүнсийн шимт хичээлийн шимэгдэлтийг нэмэгдүүлнэ. 4. Бөөрний чулуу хайлуулахад нөлөөлнө. 5. C аминдэмийн агуулмж нь хөшрөлтөөс хамгаалах бөгөөд коллагений ялгаруулалтыг идэвхжүүлнэ. Нимбгийг хэрхэн зөв хөлдөөх вэ? Хөлдөөсн нимбэг ямар ашиг тустайг бид мэдэж авцгаалаа. Одоо хэрхэн хөлдөөх тухай судалцгаая. Хэд хэдэн аргаар хөлдөөнө. Хамгийн түрүүнд маш энгийн аргыг танилцуулъя. Нимбэгээ угааж, хуура болтон арчаад, хөлдөөгчөнд хэдэн цаг хийнэ. Хөлдсөний дараа хальстай нь үржиж жижиглэнэ. Нунтаг нимбэгээ юундаж хэрэглэсэн болно. Хоолны амтыг нэмээд зогсохгүй. Цитрусийн төрлийн үнэр нэмж өгдөг. Бас таны хоол аминдэмээр улмал баялаг болно. Шүүс, хальсны аминдэм нь харилцан адилгүй байхыг анхаараарай. Тиймээс өдөр болгон хоол хүнсэндээ адил хэмжээгээр хийж хэрэглэхийг хичээнэ. Нимбгийн хүчтэй амтнаас болоод тэр болгон хэрэглээд байж чаддгүй. Харин хөлдөөсн нимбгийг хэрэглэхэд таатай байдаг. Чимэх нунтаг хөлдөөсн нимбэг таны цай, ундаа, хоолыг гайхалтай амттай болгоно. Баярлалаа. Хэрвээ танд таалагдсан бол лайк дараад цааш түгээгээрэй. Дараагийн бичлэгийг цаг тухайд нь хүлээн авъя гэвэл миний YouTube сувагт бүртгүүлнэ.